Бамбай уул хязгаарлагдмал хариуцлагатай компани 20 жилийн түүхэн замнал. Бамбай уул тохиолдол хамгаалтын албан 2005 онд байгуулагдсан бөгөөд тухайн үеийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд хамтран үүсгэн байгуулсан юм. Анхны тохиолдлын объектыг 2002 онд хамгаалтанд авч байсан бөгөөд өнөөдөр 400 гаруй объект аж ахуйн нэгжид хамгаалалтын үйлчилгээ үзүүлж байна. Уулын баяжуулах үйлдвэртэй 12 жилийн турш хамгаалалтын гэрээгээр хамтран ажилласан бөгөөд эдүгээ ч хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэн ажилласаар байна. Бамбай компани олон салбар дундаас Эрдэнэтийн Бамбай уул хязгаарлагдмал хариуцлагатай компани ажил үйлс, мэргэжлийн чадвар, спортын амжилтаараа манлайлан салбарын шилдгүүдийн нэг гэдгээ батлан харуулсаар байна. Томоохон объектуудаас дурдвал Эрдэнэт үйлдвэр, төрийн өмчит үйлдвэрийн газар, хивсний үйлдвэр, дулааны цахилгаан станц, 100 айлын барилга, шим технологи, 7 дугаар хорооллын барилга, Өнөр хороолол, Эгийн голын кемп, Булганы цаг инженеринг, Петровис, Ник, Голомт банк, Капитрон банк, Ариг банк, Мобиком зэрэг олон байгууллагатай хамтын ажиллагаа өрнүүлэн ажилласаар байна. Эдүгээ цагт техникийн шинэчлэл, технологийн шийдлийг үйл ажиллагаанд ашиглахын тулд 2012 оноос Израиль улсад хоёр удаа мэргэжлийн сургалтанд явж, мөн Бээжинд гурван удаа олон улсын үзэсгэлэн худалдаанд оролцсон. Иргэдийн амар тайван амьдралын төлөө өдөр бүр нэр төртэйгөөр хариуцлагаа биелүүлж яваа хамгаалагчдын бахархан түүхээр өрнөсөн байгууллага бол хамгаалалтын алба юм. Бурууд нүд хурц, бусар мөхт чих сонор, бамбайнхан бид үнэнч, бамбайнхан бид шударга. Бамбайчуудаа, өнгөрсөн он жилүүдэд хамтран ажиллаж бүтээсэн амжилт бүхэн бидний хамтын хүчин чармайлтын үр дүн бөгөөд ирэх жилүүдэд илүү их амжилт, аз жаргалыг авчирна гэдэгт итгэлтэй байна. 2026 оны шинэ жилийн мэндийг чин сэтгэлээсээ хүргэе. Удирдлагын баг хамт олноос.